За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Нөгөө ориг Minecraft тоглоод байсан шүү дээ би. Тэгэхээр би ингэж за та нарт ориг Minecraft яаж татах вэ гэхийг зааж өгнө. За, эхлээд Google руу орчихно. За, энэ дээрээ Module Launcher гэж энийг угаад татах ээ. Гэхдээ энэ FPS муу өгдөг учраас би энийг татахгүй. Pujol Launcher энийг ийш ороод энэ ч нэг муурны зурагтай юм шүү. Ийш ороод за тэгээд ингээд доошо гүйлгэж байхад энд нэг ногоон товчлуур байгаа. Энэ дээр нь дараад Pujol Launcher Arc гээд дараад тэгээд энэ дээр дэлгэнгүй гээд гараад ирнэ. За, тэгээд Pujol Launcher татагдаж эхэлнэ, 40 хэдэн секунд гэж байна. За, тэгээд татаад байна штэ. Татсныхаа дараа та ийшээгээ орно. Тэгээд та ямар версийг тоглох уу, тэр версингээрээ ингээд би болохоор Optifine ашигладаг. Optifine би бичлэг хийхдээ зориулахын тулд Minecraft 1.16 5 дээр тоглодог байгаа. За, тэгэхээр та нар ингээд тоглочоорой. Тэр Mojang Launcher гэдэг тэр launcher чинь аймар муу FPS өгдөг байхгүй юу? Гацалт гэсэн үг. Тэрний тэгэхээр утас чинь гацна гэсэн үг. За, тэгээ яаж гацахгүй болох вэ гэх юм бол тэгж ор. За, тэгээд ингээд уншиж за тэгээд оростой чинь орохдоо ингээд яац тэ өглөө зүгээр 6 цаг гэж боссон шүү дээ. За, одоо энэ маус явж байгаа шүү дээ. Энэ маусыг хараарай. Энэ дээр дарна шүү. Тэгснээ видео settings гээд энэ дээр дарна. Тэгээд энэ edit-ээс ийм аймар их байвал ингээ буцаач. Тэгээд animation гэдэг дээр бүгдийг нь off болгоно. Тэ, бүгдийг нь off болгоно. Тэгээд энийг ингэнэ. Энийг ингэнэ. Тэгэхээр таны гацалт чинь арай багасна гэсэн үг. Тэ. Бас тэгээд нөгөө нэг татсан юмаа зааж өгье. За, таны татсан юм чинь одоо энэ дээр гараад ирнэ. За, энэ Pujol Launcher Arc гэсэн байгаа. Энэ дээр дараад болих гэдэг дээр дарж болохгүй, шинэчлэх гэдэг дээр яг би татцсан болохоор шинэчлэх гэж гарч ирдэг. Энэ уган суулгах гэж гарч ирнэ. Тэгээд суулгах дээр нь дараад ингээд уншина за юу. Уншаа байж тэл нээх гэдэг юм гараад ирнэ. Би яг шинэчлэхгүй энийг. Шинэчлэхээр миний бүх world устчихна. За, тэгээд иймэрхүү байна. Тэгээд яа. Аа, би та нарт нэг юм зааж өгөх мартчихсан байна. Тэгээд штэ. Одоо ингээ юм татах гээд ингээд версионаа татах гээд байж тэл байж орж. Версионоо ингээд татчихсан штэ. А та нар нэрээ өгнө. Нэрээ өгнө шүү. Ямар аймар хурдан юм бэ? Хараалтан цаг болж байгаа юм шиг. 24. За, тэгээд татаад тоглож. Ой, тэгснийхээ дараа энэ ингээд татаж дуусгах штэ. Ингэж татад ингээд уншаад тэгэхээр энэ Optifine руу орно. Тэгэхээр шал өөр юм л орно шүү за. Тэгээд болих гэдэг дээр нь дарж болохгүй. Хүчээр гаргах гэдэг дээр нь дарж болохгүй. Тийм болохоор за бүр дэлгэрэнгүй тайлбарж өгөх юм уу? За, бичлэгээ ингээд дуусгая. Баяртай..